14 дугаар цэцэрлэгийн багш Цэрэн Жимд байна. Хүүхдүүдээ багш нь ямар утас өмссөн бэ вэ? Тэглгүй ах уу? Монголын үндэсний утас Монгол дээл өмссөн байна. Өнөөдөр бүгдээрээ шинэдээл милах хөрөөлтөө танилцъя. Энэ юу вэ? Монгол дээл юм. Эрт дээр үеэс монголчууд Монгол дээлээрээ гойж ирсэн. Өнөөдөр бүгдээрээ шинэ Монгол дээл милах хөрөөлтөө танилцъя. За хүүхдүүдээ дээл юунаас бүрддэг болоо? Дээл, заахав, шилэв товч, имжээр, ханцуй, урд хормой, ард хормой зэргээс бүрдэнэ. Хүүхдүүдээ хэдэн улиралтай лээ? Жилийн хэдэн улирал гэдэг вэ? 4 улиралтай. Тэгвэл хүүхдүүдээ жилийн 4 улирал тохируулан монголчууд өөр өмсдөг. Өвөл 100 дотордоо дээл, 100 болохоор нингэн, тэрлэгэн дээл болгон өмсдөг байна. Эрт дээр үеэс монголчууд үр хүүхэдтэй шинэдээл хийж өгөхдөө, гойж өгөхдөө, өмсгөхдөө дээлээ милаадаг байсан. За өнөөдөр ингээд багш та нартай шинэдээл милах хөрөөлтөө танилцуулъя. За хүүхдүүдээ бүгдээрээ дагаад хэлээрэй. Урд хормой дээр нь унгадаг гიშгэл, хойд хормой дээр нь хонь хураг харайлт, дотоод хормой дээр нь тос өөх налд, эдэн хэврэг, эзэн мөх болдгоо хэмээн хөрөөдөг гэжээ. Шагсав шэгэндээ Монгол дээл миний гойдаа Урд харман унагдаг хойд харман хойд хургаж урмахнанаар очиг суусан уран гэдэг шинэндээ Монгол дээл миний Усаж үцэг настай Донгонгийн хангалттай Дойчой тастай Тосой нөрстэй Хатабай бүрат Халхаар урагай Өтөптөө тогод Үсний аститэй Монголтай миний гой Монголтай Монголын гойдоо Өнөөдөр багш нь шинэдээл милах хөрөөл танилцууллаа.